Сайн байцгаана уу? Намайг Цэвэндоржийн Наранtuя. Би та бүхэндээ Forever компани бүтээгдэхүүнүүдийг цувралаар танилцуулж байгаа үлээ. Өнөөдөр та бүхэндээ Bio гэх энэхүү бүтээгдэхүүний тухай танилцуулга хийхийг зорилоо. За, энэхүү бүтээгдэхүүн маань чухам ямар үйл ажиллагааг үзүүлдэг, биед ямар үр дүнтэй байдаг болох тухай та бүхэн бараг зурган дээрээс хараад ерөнхийдөө мэдж байгаа байх аа. Энэхүү бүтээгдэхүүн Bio гэх энэхүү бүтээгдэхүүн дотор маань загасны тос, борог үрийн тос, гүргэмийн тос, наран цэцгийн тос, витамин Э, глицерин гэх мэтчлэн хүний биед нэн шаардлагатай бүх тоснуудыг орсноороо энэ бүтээгдэхүүн маань маш их давуу бүтээгдэхүүн юм аа. Биеийн жинг, одоо энэ бүтээгдэхүүн маань ууснаар биеийн жинг хянана, зүрх судасны үйл ажиллагааг сайжруулна, амьсгалын эрхтэн системд үйл ажиллагааг дэмжинэ, төв мэдрэлийн системийн үйл ажиллагааг дэмжинэ, цусан дахь өөх тосыг хянаж байх нь байна. А мөн даралтыг хэвийн байлгах нөхцөлийг бүрдүүлж өгнө. За, тэгэхээр биеийн жингээ хянана гэдэг маань одоо биеийн жингээ хянахын тулд ямар хүмүүс хэрэглэх юм бэ гэх юм бол одоо хэт их таргалтай эсвэл хэт их туранхай хүмүүсүүд биеийн жин тэнцвэртэй байдалд байлгахын тулд энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж болно. Зүрх судасны үйл ажиллагаа жигд биш байгаа хүмүүс бол энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ мөн таны хэт их амьсгаадаг тийм төр хүмүүст бол одоо бас үр дүнгээ өгдөг байх нь. Амьсгалын эрхтэн системийн үйл ажиллагаанд, за бид хүүхдүүд маань одоо ханиад хүрчихээр ханиад нь гүйцэд эдгэж өгөхгүй, тэгээд дахин дахин ойр ойрхон ханиад хүрэх ийм ухаг үйл ажиллагаа байдаг. Тэгвэл бид загасны тосыг хүүхдэдээ өгчээ гэж бид нар ярьдаг байсан. Тэгвэл энэ маань энэ биоэффект гэж бүтээгдэхүүн дотор бас бусад маш чухал тос бүтээгдэхүүнүүдийг оруулснараа таны хүүхдийн амьсгалын замын эрхтэн системийн ханиаднаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг дэмжиж өгнө. За, зөвхөн хүүхдэд ч биш, та хүн мөн та насны хязгаар байхгүйгээр энэ бүтээгдэхүүнийг хэрэглэдэг байх нь. А төв мэдрэлийн систем цусан дахь өөх тосыг хянана. А даралт нь ихсэж багасдаг хүмүүс энэ бүтээгдэхүүнийг хэрэглэнэ. За, тэгэхээр цусны эргэлтийг сайжруулах, энэ цусан дахь өөх тосны хэмжээ бууруулах, төв мэдрэлийн системийн хэвийн үйл ажиллагаа, амьсгалын эрхтэн системийн үйл ажиллагаа, зүрх судасны үйл ажиллагаа, биеийн жин хянах зэрэг олон үйлдлүүдийг нэг дор гүйцэтгэж чаддаг энэ биоэфра бүтээгдэхүүн маань та бүхний нэн зайлшгүй хэрэгцээтэй бүтээгдэхүүнүүдийг агуулж чадсан байдаг байна. Хүний биед нэн чухал хэрэгцээтэй омега 3 гэхэд ярьдаг. Омега 3-ыг дангаар нь, омега 6-ыг дангаар нь бид авч хэрэглэдэг. Тэгэх юм бол та энэ бүтээгдэхүүнийг энэ биоэфра бүтээгдэхүүн дотор омега 3, омега 6, мөн наран цэцгийн тос, гүргэмийн тос, бороо үрийн тос, глицерин, витамин Э зэрэг тосны хүчлүүдийг нэг дор агуулснараа онцлог бүтээгдэхүүн юм байна. За, энэ бүтээгдэхүүн маань харьцангуй хямд, маш их үнэтэй биш. Ийм учраас та бүхэн сонирхож үзээрэй. За, эрүүл мэндийг хүсье. Баярлалаа. Баяртай.